Баатар ухаан цэцэг шиг Баатар барь байгуулсан юм байна. Зээ хатир шүлдэг уяата харуу зүрдэг зэлтэй энэхүү баян айлын маань эрх цагаан өргөөн болболоо. Хос модыг матиж хийсэн хуруу бүрийн өрөмчийсэн 72 даахта давхар хорох тоонтой юм байна. Зээ нарс модыг нааш хийсэн 8 зөвхөн нүлгэж хийсэн 88 унтай юм байна. Зээ хос модыг матиж хийсэн хуруу бүрийн өрөмчийсэн 72 даахта давхар хорох тоонтой юм байна. Зээ хар модыг харуулж хийсэн хаш шашин тогтоож хийсэн хамаг амьтны хачин тогтооч хангаан их хаалгатай юм байна. Зээ өргөн үүдийг нээж байгаад өндөр босго нь алхаж байгаад алтан тотгон шоргож оруулоо. Төр улсын томчууд төрүүлсэн эцэг эх тойзоогүй анд найзуудын зураг хөрөг цөм бүрэн байдгийн байна. Зээ баруун талын авдрыг нээгээд үзэх юм бол эр хүний хэрэглэдэг эрчтэй гурамсан уцтай ирээн зодог шуудаг хурдан морины хос хурс үлний бол хувь цалмнаас ахуулаад цөм бүрэн байдгийн байна. Зээ зүүн талын авдрыг нээгээд үзэх юм бол зүйл бүрийн эрдэнэ зүсмэл торгон нэхмэл бараа шахмал цай цөм бүрэн байдгийн байна. Зээ балбын дархан балбаж хийсэн Баатар дархан сэглэж хийсэн төмөр болоо зууханд нь утаагүй улаан галаа түлээд агтаа шаргал цайгаа чинэн ард олноо зочин дайлтын байна. Зээ толин мөнгө тэнгэрээс нь тосон мөнгө дэлхийд нь унсан хурийн чиг ургасан ногооны шим архи нэртэй ариун чанартай дарс нэртэй дагшин чанартай эдээнийхээ дээдийн ариун сайхан тэнгэрийн өнгөт алд цэнхэр хадгийн амт дарин ерөөхөд энэхүү хоёр дүүм гинхий хангаа наадам тавихад үрээ мөрөн хурдан гэгдэж хэрлэн туулын усанд ороход сөрөг малаараа баян гэгдэж буцаад ирэхэд булаг шиг дайраад ирэхэд далай шиг ганг мөрөн шиг ёроолоосоо ундарсан гандурай дадсан мөчиг бүдүүрээсээ цэцгэлсэн ааваа ээжээ гэсэн алаг сайхан үрсэн ар араасаа алиалан найхсан ахаа эгчээ гэсэн анд олон найзууд нь ай уугаараа хуран цугласан ийм сайхан айл болох өлзий тэмдэглэлтэй ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүл дээш дээш нь дэвшүүлэн айлтгая. За ахаа зогсоод байна. Юу яа? Химбэрийн хацраас халуун утрон яасан жаргалтай хүрэмбэ хайр найранд бомборсон гэр дүрэн ичидэ хамгийн сайхны хүүсээ яасан ерөөлтэй хүрэмбэ суйхэтэй хорвоо хайрын наран мандва таны заяага түшин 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 жаргалтай амьдраарай. Ардын дунд ганхсан нарийн гурван дугуйнаас айргисэн төрөн түрэн яасан уянгатай хүрэмбэ амнан тэнгэр тэмхийсэн мор дүүрэн уянаас ачин олныг угтаад яасан хөлтэй хүрэмбэ суйн. За ингээд хамгийн сайхан найз найз ерөөлөд хамгийн сайн сайхан хийдэг сайхан алдартай Жалан маар гэдэг юм байна. Тэрийг сайхан жууя. Сайхан Нутгийн цэнгэр мэлми ээжийн унаган Алтан ургийн мөнхийн холбоо цайны хад ээжийг өргөн сүлээсэн цайхан ардын мөнхийн шүтэн миний нутгийн онгон шүтэн Айган сайхан ээжийн Өрний шуузанда чууса Уул нутгийн үсэн дайгаа Холоос ээжийн сэтгэл ятай хорвоо ганцхан миний ургаа цайны хад ээжийг өргөн сүлээсэн цайхан ардын мөнхийн шүтэн миний нутгийн онгон шүтэн айган сайхан ээжийн навчи салран шаргалтах намраа найрын дуурай таслан насан удаад мөнхөд оршин настай бүгдийн үлгийн холбоо цайны хад ээжийг өргөн сүлээсэн цайхан ардын мөнхийн шүтэн миний нутгийн онгон шүтэн айган сайхан ээжийн. А яг Тэр. Эцгийн хаалгаа барьж байна. Хоёр хүүхэд минь өнөр өргөн аз жаргалаар дүүрэн сайн сайхан ял болтугай. Хадга дэлгээ зүгэтэйчсэн ахмад насны буян зургаа хажууд минь суугаа энхрийн хаан амьдралд багтсан хайрын ишвэ. Аав ээжийн минь ерөөл шингэсэн зүүн цагаан сэтгэл амраг хосын хайрыг гагнасан сүүн цагаан хүрийн аав ээжийн ерөөл шингэсэн зүүн цагаан сэтгэл. Уламжлал хаяг. Энэ мах чинь одоо Аа цаас болж байгаа юм. За хоёр хэд. Аа энэ босууд даага аваарай. Дээдээ төлөвлөсөн. Thank you. Аа юу. Хатан байна аваараа. Хоёр хатан байна. Би өргөжгүй сэдв. Аа тэгээд яаж чадах вэ? Аа тэгээд За. Одоо явж байгаа юм шиг санагдав. Одоо ингэ яв. Нэг л Одоо ах нь ингэ явах. Цус хүтэн имжлээ үрийн хувийн хоймор газраа дэлэгдээ үнэн зөвийн хорвоо хос зүрхээр ижислээ. Хаан хатан Сарнар сахаа ургам чуулаа сайн сайхны жаргалан андуулаа. Ганцхан насны хайраа хайрлан хайрлан амьдрнаа энгэр сүдэ жамдаа элэг бүтэн жаргнаа ичи аавын ерөөл дүүрэн бэлэх болтугай хаан хатан сүйхэн хайраараа гоёлоо хөл тавилан ганзалгааж амьдрал зохиолоо. Саран наран ургам чуулаа сайн сайхны. Сайн сайхны эхлэл жаргалан элүүллээ сайн сайхны эхлэл жаргалан элүүллээ.. За тэгээ уучлаарай, толгой хоолойтой сонин байх байх шүү, та нар түрээрэй. Надад заяасан урсгал тунгалаг байдраа газар үнэрлээ унсан хүлэг шиг хоцдон цэнхэртэй хангай хонгор нутаг хонгор нутаг. Ардын цэргийн албанд Эзэн болсон танаа алсын уусыг даваа айлхан хүчин Хосрон цэнхэртэй хангай хонгор нутаг хонгор нутаг минь хосвийн нутагтаа. За бити шоож нэгээрээ. Би тэгээд би ингээд дөрвөн бааз байдаг байхгүй. Одоо тэгээд ачаа та чи бас бааз. Бааз л болно шүү дээ. Хамгийн бага бааз. Тий, баа бааз байхгүй ер нь. Тэгээд дөрөв охины дор хоёр банди. Хоёр бандийн маань том нь Батна тэгнэ, бага нь одоо энд 8 дугаар анги. Одоо ачин хэрэгсээр бааз бааз гэсээр цагаан Тий, хөөе. Бааз юм тий. Манай худлаа таавал хүмүүс юм бол хүний төрөнд хөдлөөд байна. Өчигдөр хараад Ямар сайнтай хамгийн бага нь яагаад бол энэ хоёрын газар Тийм айгүй. Байхгүй. Таавал сууж хэрэгтэй юм байхгүй юу? Яагаад ч босгоод яах вэ? Тийм шүү дээ, та мундаг гэж тийм шүү дээ. Таавал сууж хэрэгтэй харин ээж байхгүй юу? Яах вэ? За. Та одоо хөнгөн шиг юм байна. Хүний төрөнд хөдлөө савлаа гээд юу яагаад гэдэг юм яваад. Тэр бүсгүй юм билээ. Тэгээд тэр бол одоо хот ургууд болж байгаа та одоо гээд насан зан нэг ингээд явж. Насанд одоо гээд хөнгөн шиг яваад өчигдөр харин хараад. Сайн Оо за. Миний хан болохоор тэр угаасаа ойлгомжтой. Ойлгомжтой. Тэр тийм байхгүй. Манай хатан. Тэр энэ хоёрондоо холбоотой. Ой, ой. Ингэж тайлбарлахгүй шүү дээ. Иймэрхүү нөхцөл байгаа юм да. За тэгээд худууд ямар ч Тэр хамгийн том нь бараг хамгийн бага нь юм шүү. Овор мовор ерөөсөө байхгүй. Зогсоод залуу байхгүй. Бас Ямар уур Аймар томорцсон байж тээ. Ямар уур болсон юм бэ? Юу нөө Одоо ингүүд одоо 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 бид нар энэ цогцоор бэлгээ Дундын дунд дунд нь дундын дунд баг баг. Баяр Хоёр эгчтэй би ойлгосон шүү дээ. Гурван эгчтэй шүү дээ. Гурван эгчтэй нэг дүүтэй. Хоёр дүүтэй. Танад та дараа буруу танилцуулсан биш үү? Уучлаарай хонгор минь. Зураг гарч байгаа чиний. Гарч чи. Гарч гарч. Мундаг. Миний найз мундаг. Арай муу яа. Вэ юу Цаг болсон байхгүй муу Аюун заяа одоо ингээд болтой бид нар тэгээд эхнэр чи хамгийн хамгийн ач тоймын дараачийнх нь одоо ингээд Эхний өрөөсөө бас энэ бас. Эхний өрөөсөө чи бас. Ачаа чинь дооштой ихэр байхгүй бас. Эхний өрөөсөө бас энэ. Нөхөр нь цэргийн анги, дүү нь цэргийн анги, хоёулаа цэргийн анги. Цэргийн анги бас ажил төр. Болоогүй, болоогүй. Тэгэхээр энэ болооноор жирсэн. Яг тийм гоё штэ тий. Бүр гоё. Аян тий. Зарим нь гадаагаараа суучихсан байгаа байх. Би цаашаа яваач. Чугаахтай ордог юм. Чи явах гэж байгаа юм ер нь. Тэгээд ороо дараа өвдөж одоо сайхан ингээд хас ордогоо нэг ярьж суугаад яг тийм нэг сайхан байж байгаа. Тэгээд Сайн явж байгаа. Сайн явж байна уу? Сайн наадам сайхан уу? За манай нутаг сайхан нутаг байгаа. Сайхан байв. Сайхан нутагт танай охин бэр болж ирлээ те. Сайн сууж байв уу? За найр наадам сайхан уу? За тархан сайхан намаас гэнэ үү? Харин тэгж те. Марсын нутаг. За сайн явж ирсэн үү? Найр наадам сайхан. Те. Миний учир юм шүү дээ. Сайн сууж байлээ. Зорьсон иргэн сайхан. Аль болох холоос илүү сайн гэж. Нутаг орон бол сайхан хүлээж авч байгаа юм дээ. Аль болох Нүргэн аймаг. За. Нүргэн аймгаас биш үү? За бид манай ах дүү ямар ч байсан сумаасаа л гармаар. Тэр бол бодоод арчсан олон одоо Ямар сайн тийм байсан учраас өнөөдөр амжуулж явна. За тэрний дараа засаг даргын за уус тэр түүний тэр засаг даргын гэргий бизнесмен тэр хүний. За тэрний хамгийн доотлынх нь болохоор жолооч. Ингээ явааш энэ цогдог одоо энэ хоёр Би талын Сайхан байна. Шал цогтой яваа. Тийшээ хараад тийшээ. Тийшээ. Дөрвөн хүүхэдтэй болоод тэгээд дөрвөн хүүхдээ ах дүү аав Аа, яасан үндэ. Баярлалаа. Маш сайхан хүүхдэж авсан, маш сайхан хүлээж авсан. Бид нар ч Хамгийн муу би л байхгүй. байж байгаа юм чинь. Бүр бүжгэн дор юу вэ ч те алжаадаа таниад явж байгаа. Дангааж байгаа. Энэ сайхан уул устай бид нар угтаж байна, нүдэж байна. Баярлалаа. Бүр та нарт баярлахаас өөр хэлэх үг алга байна заа юу. Баярлалаа. Завхан нутгаа. Бүр сайн тийм сайхан үг хэлэхээс өөр арга байхгүй танд. Хаана ус миний өөр дотор. Завхан нутаг шүтэнтэй өгдөө, завхан нутгаа өгдөө шүү дээ. Энэ араа энэ бүр энэ араа энэ усцаа, нуурцаа тийм сайхан өгдөө шүү дээ. Энэ нууршгаа гэж юу? Энэ нууршгаа гэж сайхан байгаарай гэж. Дахин ч уулзах ёроол тавья. Хамбах. За бүгд баярлалаа. Тийм ээ. Тэгээд нулимс бөмбөг. Энэ чинь баярын нулимс шүү дээ. Баярын нулимс. Баярын нулимс миний эх. Гурав хүүхдээ надад өгсөн баярлалаа. Дуу дугуй одод болохгүй. Баярын нулимс зүгээр өөдөг. Яад нь өөдөг. Өөдөг. Баярын нулимс үгүй. Болж эдгээр хоёр. За энэ дүү нар тэгээд аян замдаа сайн яваарай. 3100 очлоо. Аа мөн дүү нар. Найна. Найна. Дорнод нутгаас гарахад байж штэ. Бид нар Улаанбаатараас гарахад байж штэ. Эргэн уулзахын ерөөл тавья гэсэн. Одоо дахин уулзахын ерөөл тавья. Манай том хүүгийн Тэгээд манай энэ хүргэний хоёр гарсан. Манай ой. Наа. Миний хараа ийм энэ хараа манайхаар ороогүй юу? Чи ураагүй. Гоё шүү дээ. Нэг цаг дугуйтай очихоор нугаасаа тэгээд гоё болсон шүү дээ. Ямар Энэ хоёр авчих гэсэн нөгөө хоёр хоёроо тавьсан хөрөнгөөс урдаа тухтай давна гэсэн. За энэ наашаа ингэ Гүч. Бац. Манай энэ Цогцонбаатар ах байж шүү дээ. Хөргөндөө янз миний өвгдээ хасчаараа. Нанаасаа за өвгдээ. Чаллагы шүдэ.